BTV 659 өглөө хөтөлбөр та бүхэндээ урьж байна. За өнөөдөр бол мэдээж Баярмаа Хотын хэлснээр иргэн бид нар бол нөгөө сонгох эрхээ эдлэхийн өдөр тэ сонгуультай залуучуудаа идэвхтэй оролцоорой гэж хэлмээр байна. За өнөөдрийн 3 дахь зочин манай студид ирсэн байна. Гой хувьцаат компани нэхэмлийн дизайнер Учрал танд өглөөний мэндийг хүргэе. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. За говийн шинэ коллекц гарсан мах сурталчилгаануудыг үзсэн. За өнгөрсөн хаварч гэсэн шинэ загварууд бас орж исэн. Өглөө хөтөлбөрөөр манай харж орж исэн. За бид бас дэлгүүрт нь очиж үзчихсэн юм байна. За тэгээд өнөөдөр манай студид юу авчрав? Ер нь энэ одоо хавар намрын тренд балтаны загвар ямар балтаны загварын хувьд гэх юм бол ерөнхийдөө хийн дээр тагнаа хий гэж онцолж орж ирж байгаа. Тагнаа хийнээс гадна мөн шоотой хийнүүдээс орж ирж байгаа. Шоотой нь болохоор Шотланд хий ч юм уу тий. Эмэгтэй загварын хувьд гэх юм бол хоёр талтай балтаа аль талдаа нөмсч болдог, дотроо нөмсч болдог, гадуур нөмсч болдог. Эдгээр загварууд нэлээд үедээ модонд орж ирж байгаа. Энэ дэлхийн чиг хандлагт одоо энэ хоёр талтай бэлтэй байгаад байна уу? Эсвэл яг танаа өөрийн гаргаж байгаа тренд болоод байна уу? Дэлхийн чиг хандлагатаа орж ирж байгаа. Манайх ч бас магадгүй Монголд оруулж ирж байгаа одоо тооцож байгаа л да. Дэлхийн чиг хандлага дээр болох юм бол арай илүү жоохон галзуу, fashionable буюу загварлаг элементээр орж ирж байгаа. Хоёр талдаа шоттой ч юм уу те. Хүн өмсөд монголчуудад арай жоохон хүрэхэд арай жоохон хол гимээр тиймэрхүү загварууд бол нэлээд үедээ орж ирж байгаа. Манайд бол арай энэ хандлагыг арай зөөлрүүлсэн ч гэдэг юм уу те. Өдөр тутмыг амьдралд өмсөхөд илүү ойртуулсан, арай жоохон даруухан байдлаар мэдээж амьдралд болгож байгаа бах тийм үү. Одоо жишээл энэ балтаа хоёр талаар өмсөх үү? Тийм хоёр талаар өмснө. Нэг тал нь органик өнгө, нөгөө тал нь фэшн өнгө буюу одоо модонд орж ирж байгаа пастел ягаан өнгө. Засрын өнгө гэж хэлж болно. Тийм ихтэй гоё ягаан өнгө тий. Тийм байна. Эмэгтэй хүнийг айгүй тийм жоохон романтик, эмэгтэйлэг шин чанарыг тодруулж өгдөг өнгө гэдгээр нэлээд алдартай л да. Хоёр талаар өмсдөг балтооны өнгөний сонголтыг хэн хийдэг? Ямар хүмүүс хийдэг? Та нар өөрсдөө хийдэг үү? Дизайнерууд өөрсдөө хийдэг. Зүгээр эмэгтэйчүүд ингэж боддог байхгүй. Жишээлбэл одоо хоёр талаараа өмсдөг ийм балтаа авчвал хоёр гутал авах юм шиг надад тийг санагдаад идэг байхгүй. Аль нь эсвэл бол хар гутлан дээр тохирох ч гэдэм үү те. Ер нь бол бас эмэгтэйчүүд тэр болгоо хавар намрын гутлыг бас яг тэгж зуны дүүп шиг өнгөөр нас тийг сэлдэггүй шүү дээ те. Тэгээд тэрэн дээр одоо жишээ нь чи ямар зөвлөгөө өгөх үү? Ер нь бол хоёр талтай чинь аль талаар нь өмсөж болдог болох ямар ч хувцсан дээр зохицолтойтой л доо. Пүүзэн дээр ч өмсөж болно тий. Офисын гутлан дээр ч өмсөж болно. Олон талаар өмсдөг болохоор илүү хүмүүсийн хэрэгцээнд илүү дөхүү байдаг. Таарад байна. Тий, таар тий. За одоо бид нар өнөөдөр бол ярьсан. За бүсгүйчүүдтэй амралтын өдөр. Ер нь бол загварын чиг хандлага хаашаа байна вэ? За Баярмаа Хотын ч гэсэн өөрсдөө бас мэдээж их бол илүүтэхгүй байх гэж бодож байна. Өнөөдөр өглөө бас ер нь бол томоохоо загварын агентлагууд бол энэ хавар намар буюу өвлийн загварынхаа трендүүдийг бол зарлцсан тийм иймэрхүү зүйлүүд бол байна гэдэг. Өнөөдөр биднэрт юутай ярьснаа манай үзэгчид танилцуулаач. Яг би авчирсан юм гэх юм бол аксессуар зүгээр жоохон бас тайлбарлая гэж бодлоо л да. Тийм цүнхний хувьд гэх юм бол арай жижиг дөрвөлжин цүнхнүүд модонд орсон байх жишээний. Тийм балтан дээр энэ тийм эднэр энэ харсанчлан ингээд хажууд нь ингээд жижиг аксессуараа зүгсэн байгаа. Үсэн аксессуар бол нийлэнхүйдээ орж ирж байгаа одоо адилханаар арай жоохон pop culture буюу одоо pop урсгалыг хандуулсан тийм жижиг төрөл бүрийн хэв маягтай одоо Марушин хэлбэртэй, модон чихний хэлбэртэй ч юм уу, эсвэл бүр Batman хэлбэртэй ч юм уу тиймэрхүү одоо арай жоохон хүүхдийн ирэх загварууд бас давхар орж ирж байгаа онцлогтой байгаа. Энэ бол бас гоё шийдэл шүү дээ тий. Өнгөлөг тод. Тэгээ өнгөний хувьдсан ялгаагүй бас жоохон милитари өнгө буюу цэргийн өнгнүүд бас орж ирж байгаа. Ногоон өнгө, саарал өнгөний хослолтууд тий. Тэгээ ингээ альчаар хослолцоор бас бүр гоё харагдаж байна. Тий. Ажил хэрэгтэй ч бас өмсөж чинь, гадуур зугаалгатай ч өмсөж чинь. Спорт хувцсан дээр хүртэл зогтохоор нэлээд онцлогтой байгаа л да. Энэ хоёр цүнхний материалны хувьд материал бас сонголцсон. Тийм. Энэ гэхэд арьсан цүнх байгаа. Энэ нь болохоор эсгээрүүлсэн цүнх байгаа. Тэгээд энэ нь болохоор носон одоо фой гэдэг тийм. Энэ цүнх байгаа. Тийм. Жишээлбэл одоо өвөл бол манай хүүхнүүдэд нэг их бас цүнх солиод байдгүй тийм. Тэгээд нэг сайн арьсан цүнх өвөл нэг хүлддэггүй нэг сайн арьсан цүнхтэйгээ л ер нь бол өвсдөг штэ. Тэгэхээр ер нь бол яг иймэрхүү өвөл бол яг иймэрхүү өмснө гэдэгт бол яг би зүгээр надад л амар юу л байна л да. Барин гэдэг. Шинэлэг байна л да ер нь бол тий.
Тэгээ гарт дулаахан хэрэглэн зэсэн айгу зүгээр санагддаг л дээ юм тий. Надад бол бас энэ юу таалагдсан. Энэ саарал цүнх бол гоё цүнх юм тий. Гоё юм байна. За бусад аксессуарын хувьд Бусад аксессуарын хувьд гэх юм бол энэ жилийн одоо намар өвөлтэй нэг бол одоо энгийн даруухан бай. Эсвэл бүр хэтрүүл гэсэн чиг хандлага юм хэд аваад ирж байгаа. нэг бол энгийн даруухан бай, нэг бол бүр хэтрүүл тий. Хэтрүүлэгтэй бүх ингээл хээнүүдийг хольж өг. Тэ эсвэл шоотой хэн дээр одоо ингээд бүр ингээд туузан хээ ч юм уу тий. Дөрвөлжийн хээнүүдийг ингээд өмг хослоор нь холь. Эсвэл бүр принтүүдийг хооронд нь холь. Эсвэл бүр ингээд секвен, пластик одоо шигтгээ шүр суудыг хооронд нь холь гэсэн тиймэрхүү чиглэлтэй байгаа. Тэгээд энийг болохоор би энэ захаар ерөөхдөө За энэ үзүүлсэн бол яста бүгдийг хэлсэн. Тий. Be crazy аа. Тэгээд ерөөхдөө хэтрүүлэгтэй байна гэдэг нь бас нэг Энд бол нэр яста баярмаг илтгэр бүгдийг хэлжээ. тий. Тий. Гэтэ энэ бол ерөөс муухай бол харагдахгүй шүү дээ тий. Айгу тийм. Үнэхээр гоё харагдсан. Энэ загварыг муу ялгаагүй бас оффист оч өмсөж чинь, гадуур үдшилтэд ч өмсөж чинь, тэгээд магадгүй чөлөө цагаар өмсөж чинь. Асуудалгүй л гэж бодож байна. Монголчууд ер нь хэр мод хөдөг хүмүүс вэ? Та нарт юу гэж ажиглагдав? Сүүлийн үед гайгүй болоод байгаа шүү дээ. Тийм. Гайгүй гэдэг нь Мод болоод болоод байгаа гэж байна тий. Тийм. Энэ минь бол хөөхөн амар хөөхөн. Зүгээр нэг ямар ч ирэмэр аюу болохоор. Тэгээ мөн 3D чимэглүүд буюу энэ одоо тий нааша 5-аад гарсан ч гэсэн тийм чимэглүүд бас хувцас загварт энэ 16 оноос эхлээд орж ирсэн байгаа. ааха. Энэ бас их гоё юм шүү дээ. Сони юм шүү дээ. Тэг энэ одоо яг говийн нодлоор цамцнаар дээр байдаг юу те? Чимэглэлтэй энийг 3D гэдэг чинь нөгөө 3D сая ямар ч байсан баярмаа санаж аваад бид нэг 3 билүү 4 сард нөгөө говийн бүх трендүүдийг яг энэ 100 хавар намрын трендүүдийг ингээд танилцуулж хахад ноолорын цамцнаар дээр ийм хөөрхөн жижиг чимэглэлүүд аягүй гоё харагдсан блэ. Тэг яг өмсцэн үнэнд ингээд харахад нэг хөрхөн сэлзүр салхин цэцэг хөдлөө цэцэг явуулсан анзаарсан цэцэг яваад чинь шиг тэр нэг амьд тэр 3D гэдэг нь тийм л учиртай байх л та. Гэтэ энд бол нөгөө нэг одоо юу гэдэг зарим нэг яг одоо ийм жижигхэн цэцгэнд жишээлбэл ач холбогдол өгдөг хүмүүс байгаа штэ тий. Тэр хүмүүсийн нүдэнд хүртэл тусгаар харагдчихл байсан л та. За баг өөрийгөө илчүү яав гэдэг. За монголчууд бол өвөл ийм зүйлийг сонгодог л да. Энэ балтаны хэдэн сар хүртэл өмсөх вэ? Хүн хүний шийдвэр тий. Гэхдээ ер нь дулаахан тий. Дулаахан штэ. Тий. Эрэгтэй балтаны хувьд нэр эрэгтэйчүүдийг мартцсан шүү дээ. Бид хоёр Тэгээ эрэгтэй балтаны хувьд классик загвар суурьуд бас модонд байгаа хэвээр байгаа. Мөн эсвэл бүр том өртөө загварууд модонд орсон байгаа. Тэгээ хээтэй балтанууд нэлээд хүйдээ бүр цэцгийн хээнүүд ч гэсэн орсон байх жишээний принттэй балтанууд ч юм уу тий. Тэгээ эрэгтэй балтанд нэлээд эмгтээлүүд өдөрх илүү орж ирж байгаа. Дэлхийн чиг хандлагад. Говийн энэ удаагийн шин загвар гэхэд хичнээн төрлийн хэдийн янзын шин загвар байна. Жишээлбэл яг пальтон дээр гэхэд хүмүүс сонголтоо гэхэд ер нь өргөн сонголт байгаа юу? Сонголт бол хангалттай байгаа. Манай байнгын байдаг классик загваруудын гадна одоо шинэ сезон болгоны балтанууд маань бас байдаг л та. За тэгээ ер нь хүн амьдралынхаа хэв маягаас шалтгаалаад хэр хэмжээний одоо хүүтэнд өмсөх вэ гэдгээ өөрөө шийдэхэд болох юм байна тийм ээ. Тийм. ер нь бол би их хөнгөө их дулаахан гэж сонссон. Тэгээд түр нэг баярмаа эмчтэй ярилцж байхдаа хэлээдсэн юм зү тэ. Ер нь бол нөгөө нэг дардсан штэ тэ гэдэг нөгөө тэрэндээ их анхаарлаа хандуулдаг штэ тэ гэдэг шиг. Ер нь бол яг хуу дулаахан хөнгөн тийм учраас бас зарим нөгөө гараал машин цуучдаг хүмүүст бол үйлчлэхэд зүгээр л санагдсан. Тэгээд дахиад нөгөө даарва гэдэг. Энэ бүс ямар сонио хүүхдийн юу шиг тийм. Энэ бүсний хувьд гэх юм бол бас загвар маань одоо ганган хянцар болохын хэрэгцээгээр байгаль дээлтэй гэдэг аян маань үргэлжлэсээр л байгаа. Тийм үү? Тийм. Тэгээд одоо энэ бүсний хувьд гэх юм бол байгальд айгүй ээлтэй. Одоо янз бүрийн хорт байдлаар ингээд боловсруулагдаагүй эргээд устгах нь одоо арай олон бага жилийн хугацаанд богино хугацаанд дахин сэргийх тийм боломжтой материалаар хийснээр онцлогтой байгаа. Харин тийм нэг арьс биш. Энэ бас одоо дэлхийн загварын бас нэг чиг хандлага. Тийм чиг хандлагатай орж байгаа. Экор гоёд гэж байна тийм. Уян дээр хайчилж болох юм. Тийм бас өсвөл өөрийнхөө хэм биеийн хэмжээдээ тохируулаад хайчилж болдог. Тийм байна. Хайчилж зураг.
За ер нь бол одоо сүүлийн үед нөгөө модерхог болж байгаа гэж хэлсэнчлэн дэлхийн чиг хандлага хаашаа явж байгааг бид нэр цаг алдалгүй нөгөө интернет орчинд те англи хэлтэй хүмүүс бол маш хурдан авдаг болж дээрэс нь орчуулгын маш олон одоо нөгөө загварын маш олон сэтгүүлүүд дээр бас энийг дурддаг болсон байна л да. Тэгээд ерөнхийдөө бол бүр нэг одоо та өөрийгөө би одоо нэг би нэг одоо хувцас загварын чиг хандлагыг нэг сонирхоод байдгүй те дэлхийн дээр юу бол надад нэг хамаагүй гэж боддог эмэгтэйчүүд бас байдаг. Гэхдээ тэднэрт одоо нөгөө ер нь бол өөрийнх нь нөгөө мөн чанар байгаа даа штэ. За надад нэг иймэрхүү хувцснаар таарна. Би ерөнхийдөө бол нэг ийм цулгаан өнгө хувцсан дуртай. Надад тэр өнгө ингээд цогтөг гэдгийг илэрхийлсэн хүмүүс бол баг зэргийн тэмдэгтэлүүдийг оруулж ирэхэд бас их гоё арай бас өөрчлөгдөж харагддсан байлээ. Тэрийг бол нэг юу байгаа даа. Одоо жишээлбэл ноосон цамцны хувьд тийм хилхгэр загварууд танаад их давмгаалж байгаа юм байна тий. Энэ загваруудыг харахад бие сул чөлөөтэй сул чөлөөтэй хилхгэр орчин үеийн эмэгтэйчүүдийн төр төрх гэдгийг ерөнхийдөө загварын компаниуд биед сул чөлөөтэй өөрийгөө чөлөөтэй илэрхийлэх гэдэг төр чиг хандлагыг ерөнхийдөө бас тодтогч байгаа. Энэ юпгнууд бас орж ирсэн ба шүү дээ. Ер нь яг ийм загварын юпгийг бол би ноолорон ийм загвартай юпг их хаврхан харж ирсэн юм байна. Ихэвчлэн нөгөө бариу загвартай байдаг шүү дээ тий. Нэг нэлээ офислог нэг өвдөгнөөс арай жоохон дээгүүр эсвэл өвдөгний доогуур ч юм уу тий. Одоо бол ийм чөлөөт загвартай юпгнууд гарч ирсэн шүү дээ. Энэ өнгөнүүд ч гэсэн өргөн тий. Өргөн ийм ноос өнгө ийм өргөн байх ч юм бас. Тэгээд сэтгүүл дээр байгаа одоо загварууд тий загварын одоо бүтээгдэхүүн бүгдээрээ танаа салбар дэлгүүрүүдээр худалдаалагдж байгаа юу? Тийм худалдаалагдж байгаа. Тэгээ зарим нь яг хуу гарсан даруйдад дуустдаг ч юм уу тиймэрхүү тохиолдол болохоор хүмүүс яагаад байхгүй юм гэдэг асуудал үүсдэг баг л та. Би бол танаа сайтаар ороод бол харж байсан хүмүүс яагаад кодо бичээд тий кодо бичмгээ тэр байна өнгө дууссан тэр салбарлаа очиж үзэрэй гэдэг юм би олон харж байсан учраас олон юу яадгүй муу л гэж би анзаарсан шүү дээ. Энэ өмнө шийдлүүд бас гоё юм байна. Жишээлбэл тод улаан хар саарл цайвар өнгөтэй шаргал. Тэгээд энэ дээр бас энэ ногоон 8 ногоон гэх үү энийг одоо 8 ногоон шар гэмэттэй. Энэ өнгөний сонголтод бас гоё байна. Тод цэнхэр мэдрэг. Ер нь энэ тод өнгө бас л одоо нөгөө нэг чиг хандлага мод. Одоо манай энэ намар өвлийн коллекцийн болохоор бид нар дизайнерууд болохоор 3 сэдвтэйгээр хувааж өгсөн байгаа. 70 он, 80 он, 90 он гэд тэ. Тэгэл тэр яг тэр үедээ модонд орж исэн шилдэг бүтээгдэхүүн ч юм уу трендүүдийг өөрийнхөө загвартаа энэ жилийн модонд тохируулаад гаргаж ирснээр онцлогдсон байгаа. Өнгөний өс мөн ялгаагүй 70 он гэхэд арай жоохон органик өнгөнүүд ороод ирсэн тэ. Тэгээд 80 он гэнгүүт арай жоохон ретро тийм нэг гоё тод хурцтай арай ногоон цэнхэр өнгөд орж ирээд 90 он гэнгүүт арай жоохон рок гранжи тийм лүг өнгөтэй арай металл бүтээгдэхүүнтэй хайлж хавцарч үзүүлдэг ч юм уу те тиймэрхүү байдлаар үзүүлснээрээ нэг хэсэг нөгөө нэг бидний баг байхад неон өнгө нилээн шууд ингээ гарч ирж байсан алга болсон байсан ч одоо саяны 100 бол бас буцаалтай улбар шар ногоон неон өнгөнүүд бас нилээн зонхлоод ирсэн. Тэгээд бас нөгөө мод иргэдэг гэдэг шиг одоо бас тарпи зөөм дахиад модонд орж явах нэг жишээтэй тий. Дөрвөлж өгсгий дахиад модонд орж явах жишээтэй. Тэгээ ер нь бол бас нэг загварын чиг хандлага гэдэг чинь заримдаа ойлгох гэдэг төвхтэй юм шиг боловч бас их сонирхолтой сэдв байгаад байгаа тий. За тэгэхээр бид нар тэнд нэг зургуудыг бэлдсэн та өөрөө явуулаад тэгээ манай үзэгчдэд бас нийт дэлхийн чиг хандлага ямар байгаад гарах мэдээллийг бас хүргэхгүй тий. Би босоо шууд тий. Шууд зааж байгаа шүү дээ. Ерөнхийдөө аксессуаруудын нэг хуудсан дээр ерөнхийдөө бүгднийг үзүүлчихлээ. Гутлын чиг хандлага гэх юм бол тий 60 оны модны гутлын богино өсгийд буюу шах үзүүртэй гутлууд модонд орсноор онцлогтой байгаа энд үзүүлснээрээ. Мөн бүдүүн өсгийдэд мөн зэрэгцээд бас модонд орж ирсэн байгаа энэ үзүүлсэнчлэн. Тэгээд цүнхний хувьд гэх юм бол түрүүн ярьсанчлан жижиг дөрвөлжин цүнхнүүдний модонд орсны жишээгээр энэ ч бас өслөг цүнхнүүд бас байна. Гинжнүүд орсон. Эндээс харах юм бол бүр тийм жижигхэн нарийнхан цүнхнүүд бас модонд орсон байгаа онцлогтой. За жишээлбэл одоо бид нар одоо ингээл та нөгөө нэг Монголд бол нэг одоо хүмүүс нөгөө нэг юу гэдэг цүнхний сонголт Монголд бас тийм сайнгүй санагддаг л да. Тэгэхээр ер нь яг одоо иймэрхүү цүнхнүүдийг Монголд ямар газар үйлдвэрлэж чинь тэр талаар мэдээлэл байна уу? Саяхан нэг дэлгүүрээс харахад бол Монгол нэг цүнхний шинэ брендийг харсан. Өнгөний үед бол нэлээ гэгээлэг тийм тод өнгөтэй санагцсан. Тэгээ нэрийг нэг сайн санахгүй л юм л да. Тэгээ ерөнхийдөө сайжирч байгаа харагдаж байгаа шүү. Дэлгүүрүүдээр явахад бол тийм.
Аксессуар гэхэд танай хадал жишээл зөвхөн хувцсан дээр ингэж төрлөөрийн аксессуаруудыг хийхээс гадна дангаар нь ийм зүйлүүдийг хийж байгаа хувьд жишээлбэл Манай компанийн хувьд бол үгүй байгаа. Үгүй харин тий. Тийм. Өөрийнхөө хувьд одоо жишээлбэл Би бол 9 жилийн хойлол хийдин дөө. Мэргэжилчин амар сайн санагдсан нөгөө нэхэмлийн дизайнер гэж тий. Тэгэхээр одоо ноолор хувц болгон өөр нэхмэлтэй байдаг гэсэн үг үү? Эсвэл бол одоо нөгөө за бид нар бол нэхмлийг бол нөгөө сүлжээсээр нь л ойлгоод байгаа л да тий. Янз бүрийн нэхээстэй материалаар нь л ойлгоод байгаа. Тэгэхээр тэрнийг одоо өөрөө зохиож хийн гэдэг бас сонирхолтой санагдаад байгаа юм л та. Тийм олон янзын зохиогоод тахаар тийм юу байд юм уу? Яг уу бусад хэсгүүдийг бодох юм бол арай жоохон салбар хүрээ багтаа л да нэхмэл маань өөрөө машинаас шалтгаалаад ч гэдэм үү те. Гэхдээ ер нь жил ирсэн хээний томсгохт жижигсэлт өнгөний сонголт нааша цаашаа болно хэмжээс одоо нэхээс нь одоо 3D болдог ч юм уу те. Арай 3D гэдэг нь яг жоохон төмбөл гэж гараад ирсэн. Тийм хүн нэхээс бас ордгоороо бас нэлээд давуу талтай. Одоо тэгээ ямар нэхээс модонд орж байна? Нэг л мод асуусан. Тэгээ ихэнд хэлсэнчлэн шоотой нэхээс маань шоотой хэм маань илүү модонд орж ирж байгаа л да. Төрөл бүрийнхаараа яг байдаг загвараасаа байдгүй руу ордог жишээ нэ тий. Өнгөний үтсэн неон өнгө зүгээр Шотланд үндсэн хээн дээр неон өнгийн ингээд татамж ороод ирсэн байх жишээ нэ. Жишээл цамцан дээр гэхэд нөгөө юм том нэхээс бас сүүлийн үед их харагдаад байна. Том нэхээс цамцнууд тийм тэр болохоор сүлжүүл бүтээгдэхүүнд орчдөг байхгүй юу? Нэхээс сүлжээс бас өөр үү? Тийм өөр. За ер нь энэ лөө чи гүнзгийрээд орвол толгой эргэж байдаг. Эдгээр юм болж эхэлж шүү. За өөр одоо мэдээж гадар хуцсан дээр цов энтер гэвэл мэдээж палтатайгаа адилхан бол бах тийм ээ нэг том захта тийм шулуун загварын юмнууд орж ирж байгаа юм байна. За дээрэс нь пижак гэвэл бид хоёрт өгөх шинэ мэдээлэл байна уу жишээлбэл. Пижакны хувьд гэх юм бол энэ жил одоо давхар ингэртэй буюу давхар ингэртэй тийм шоттой загварууд бас эмгтэй загвар дээр модонд орж ирж байгаа. Тийм. Давхар ингэртэй шоттой. Тийм. За ер нь нэлээд л тийм чөлөөт тал руугаа орж ирж байгаа юм байна да ер нь хувцсны хэв маягч. Ер нь бол энэ жил чөлөөт жорнд одоо чөлөөг одоо ганган хэнсрэн орж ирж байгаа. Гэхдээ бүх цаг үеийн шилдэг дизайнууд орж ирснээр онцлогтой болсон байгаа байхгүй юу. Тэгэхээр ямар ч загварын трендийг энэ жилийнхаас харж болно гэсэн үг. Ерөнхийдөө mix and match буюу бүх загварыг хооронд нь холиод бараг дуртайгаа сонгоод өмсөх боломжийг энэ жилийн загварынхан тодорхойлж байгаа л да. Тэгэхээр шинэ дэлгэцэн дээр гарч байгаа одоо энэ одоо нөгөө юу вэ те үслэг идэлэл сонирхдаг хүмүүс манад бол зөндөө байдаг. Монголд ялангуяа бүсгүйчүүд маань маш их сонирхдаг. Тэр үслэг идэлийн үед одоо ямар зүйл модонд орж байна? За үслэг идлийг одоо тодорхойлохдоо бол энэ жил нэлээд бүр жинхэнэ түрүү хэлсэнчлэн галзуу гэдэг үстэй төрөл бүрийн өнгийн үснүүдийг хооронд нь холиод өнгийн жаккард хийтэй тийм үслэг шүүбнүүд бас пальтонууд бас модонд орж ирсэн байгаа. Тод өнгийн цэцэгтэй тийм Prada, Fendi эдрээс харж болно л да ерөнхийдөө. Тэгээ хоньны үс бас модонд орж ирсэн байгаа. Shirley jacket гэдэг. Тэрийг харин тийм өглөө би нөгөө нэг гадаад мэдээ хүргэж байхдаа бас хэлсэн л дээ. Тэгээд хоньны нэхий те. Тэгээд нөгөө нэхийг ингээд баг зэрэг гадагшаа гарцсан ойдл мойдлоор ингээд гаргацсан ч юм уу те. Тиймэрхүү зүйл тэр бүтээгдэхүүнүүдийг манай үзэгчид ер нь хаанаас авч болдгийг. Тэр нэг загвар зохион бүтээгдэхүүний хувьд. Манайх чинь би бас дотоодынхаа бас сайн бас мэдэхгүй л анил та яг үнийг хэлэхэд те. Ерөнхийдөө трендээр одоо ингээд харчих юм бол гадаадаас авдаг ч юм уу эсвэл захиалдаг ч юм уу тиймэрхүү байгаа байдлаар авчдаг. За өнөөдөр чи амралтын өдөр удахгүй бас нөгөө 2 өдрийн амралт маань эхлэн шүү дээ. Тэгээ энэ 10 дугаар сар болоос 10 дугаар сарын 31-нд чинь бас дахиад бүх нийтийн амралтын өдөр байгаа гэх мэтэр манай үзэгчдэд бол дэлгүүр хоршоогоор явах цаг бас хангалттай гарах нэ. За тэгвэл говийн хувьд манай үзэгчтэй үйлчлүүлэгчтэй барьж байгаа бэлэг юу байна? Одоо энэ шинэ загвар дээр хямдрал энтер байна уу? Үзэсгэлэн худалдаа гарч ийн үү? Тэр талаар мэдээллийг бас төгсгөлд нөгөөч. Говийн хувьд гэх юм бол манай хямдралуу төв дэлгүүртэй байж байгаа хэвээр байгаа. Тэгээд Мишель Экспо дээр Ноосн олоорын тэр нөөний өдөрлөг дээр манайх бас оролцож байгаа. Тэгвэл Мишель Экспо дээр очивол ер нь нэлээд олон газрын бараа бүтээгдэхүүний сонголтоо хийж болох юм байна тийм дотоодын хэрэглэгчтэй зориулаад. За тэгээд манай үзэгчдэд хандаад яг өөрөө дизайнер хүний хувьд те говийн бас дизайнер хүний хувьд бас
загварын чиг Монголд загварын чиг хандлагыг тодорхойлж байгаа тэр хүмүүсийн хувьд ер нь охтууд бүсгүйчүүд хандаж бас ямар зөвлөгөө өгмөр вэ? За зөвлөгөө гэхээс илүү Монгол чинь ямар уур амьсгалтай байлээ дээ. Эртээс уур амьсгалтай. Дулаахан явж байгаа хүн ер нь номер 1 гой харагддаг гэдэг л юм. Тэгээд тэн дээр ахуулаад одоо гой одоо юунад өдөн күртнүүд модонд орж ирж байгаа энэ жилээс. Тэгэхээр одоо хүссэн өнгөөр өөрийгөө бас дулаахан явахын зэрэгцээгээр гоёх боломжтой аа л гэж хэлээ да. За ямар ч сонины нэхий за өслөг идэл байх юм бол бас өнгийн цэцэгтэй ч юм уу бас тийм сонин шийдэлтэй дан одоо борч үйд юм уу цагаан ч үйд юм уу саарлж үйд юм уу биш юм байна заяа. За тэгээд ер нь бол түрүү хэллээ нөгөө mixed match гэдэг шиг те бүх загварын чиг хандлагууд бас ингээд орж ирж байгаа юм байна. За тэгээд ер нь бол охтууд нь жоохон өвөл жоохон галзуу стилтэй бай гэдэг чиг хандлагыг ер нь хэлээд байгаа юм байна л да. Тэгээд бас дулаахан мэдээж дулаахан.